Өдөртөө хамрал өдрөө айдахтаа сайхан өнгөрөж гэнүү фактын экспорт олоогийн том хөтөлбөр эхэлж байна. Хаарланд болно. Бид энэ өдрийнхөө том хөтөлбөрөөр дараах зүйлүүдийг онцолж байна. Улаанбаатар хотын бүртгэлт улсын дугаар автомашинд олгохгүй байх шийдвэр иргэдэг бухимд болов. Улс оролтох ардчилсан намын бүлэг төсвийн байнгын хорооны дараа даваа сүрэн болон улсын хурлын дараа амар үйлс болон нарт хариуцлага тооцохыг шаардлаа. Ирэх оны төсвийн зардлыг хэдэн хуваар бууруулах боломж байна вэ? Тэнгэрлэг Улаанбаатар хотын автозамын төвчрлийг бууруулах ажлын хүрээнд өнгөрсөн хавар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нэгэн шийдвэрийг бол гаргасан байдаг. За энэ бол Улаанбаатар хотын одоо бүртгэлтэй тээврийн хэрэгслийн автомашины улсын дугаар буюу за уус сервер эхэлсэн дугаарын одоо дээд хязгаарыг 730 мянга байхаар тогтоосон. За өнөөдөр бол үндсэндээ 800 мянга орчим ийм улсын дугаар Улаанбаатарын бүртгэлтэй дугаар болвол байгаа. За тийм учраас энэ Улаанбаатар хотод нэмж одоо улсын дугаар автомашины улсын дугаар олгохгүй байхын шийдвэр энэ сарын 8-ны өдрөөс хэрэгжиж эхэлсэн. За шийдвэр бол мэдээж өнгөрсөн аваар гарсан. За энээс хойш бас тодорхой хэмжээнд одоо энэ яг дугаар олголтыг зогсоосноос үүдэлтэйгээр ажил амьдрал бизнесээ одоо бас төлөвлөх хугацаа байсан уу юу байсан. За гэхдээ мэдээж амьдрал баян учраас яг энэ шийдвэр хэрэгжиж эхэлснээс хойш маш олон одоо ийм сүрэг үр дагаврыг бий болголоо. За тийм учраас ер нь энэ шийдвэр өөрөө иргэдийн маш олон эрхийг зөрчиж байна гэж үзээд за энэ нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын гаргасан тогтоолыг хүчингүй болгохоор үндсэн хуулийн цэцэд нэр бүхий иргэд бол хандсан байдаг. За улсын хурл өнгөрсөн жил энэ Улаанбаатар хотын төвлөрлийг бууруулж төвчрлэг саармгжуулах гэр оролтыг орон сууцчлуулах тухай ийм хуулийг бол баталсан. За энэ хуулийн 9-1-дэр бол үндсэндээ энэ Улаанбаатар хотод зорчих одоо Улаанбаатарын дугаартай тээврийн хэрэгслийн тоонд бол хязгаар тогтоосон байна. Өөрөөр хэлэх юм бол 730 мянган одоо уу сэрэр хэлсэн улсын дугаар Улаанбаатар хотод байх боломжтой. За үүнээс цааш бол үндсэндээ энэ автозамын ачаал бол үндсэндээ дийлэхгүй гэдэг ийм тоосо судалгаануудыг хийсний үндсэндээр ингээд Улаанбаатарын харьяалалтай автомашины дугаарыг бол олохыг зогсоос. Энэ шийдвэр бол үндсэндээ энэ 7 хоногоос эхлээд иргэдэг бол маш их бухимдуулсан. За энэ 7 хоногийн эхэнд бол нэр бүхий иргэд үндсэн хуулийн цэцэд гомдол гаргаж байгаа гэдгээ бол мэдгдсэн байна. За тэд хэд хэдэн үндслэлийг хэлж байгаа. За ягаад энэ иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гарсан шийдвэр олон нийтийг ингэж бухимдуулах вэ? Ягаад хүний эрхийг зөрчих вэ? Ямар эрхэнд халдваа гэдэг талаар бас тэд өөрсдийн шаардлагаа маш тодорхой одоо танилцуулж байгаа. За хэдийгээр иргэд гэж байгаа боловч энэ хүмүүс бол мэдээж эрх зүйч мэрэгчлээ маш олон одоо үзэл бодол нэгдсэн ийм хүмүүс үндсэлийн цэцэд бол гомдол гаргасан юм байна лээ. За автомашин одоо ингээд шинээр худалдаж авахд түүнд нь улсын дугаар олгохгүй. Өөрөөр хэлэх юм бол одоо улс ингээд тэр автомашиныг бүртгэж авахгүй байх. За улмаар одоо иргэн шударгаар одоо өөрийн гэсэн ийм өмчтөө болох ийм эрхийг бол хязгаарлаж байна гэж энэ иргэд бол үзээд байгаа. За учир нь автомашин нь улсын бүртгэлд бүртгэгдснээр эзэмшиж ашиглагдах ийм нөхцөл бол бүрддэг. За тийм учраас одоо өмчлөгчийн эзэмших ашиглах эрх бол үндсэндээ ингээ хязгаарлагдчихж байгаа. Өөрөөр хэлэх юм бол машингээр тайлбарлах юм бол хүн одоо жишээ нь өмчтөө байх энэ эрх бол үндсэндээ хязгаарлагдчихж байна гэсэн үг. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд хурлын гаргасан тогтоолоор. За мөн автомашины улсын дугаар олгох одоо ийм боломж нөхцөл нь зөвхөн орон нутгийн дугаар олгохоор бол зохицуултыг бол хийсэн. За орон нутгийн дугаарыг бол мэдээж ямар нэгэн одоо хязгаарлалтгүй олгож байгаа. А зөвхөн Улаанбаатар хотын одоо ийм бүртгэлтэй дугаарыг бол олохын зогсоос. За Улаанбаатар хотын иргэн одоо өөрийнхөө өмчийг зөвхөн орон нутгийн бүртгэлд бүртгүүлэх боломжтой болчихж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо Улаанбаатар хотын харьяат иргэн автомашин шинээр худалдаж авахдаа орон нутгийн дугаар авна гэсэн үг. За ингээд орон нутгийн дугаар авчихаар ямар нөхцөл байдал үүсэж байгаа вэ гэхээр нөгөө өдөрт 5,000 төгрөг Улаанбаатар хот руу
одоо постуудаар нэвтрснээс хойш ингээд тооцогдоод явна. Тэгэхээр иргэд бол хичнээн Улаанбаатарын харьяалалтаа байлаач орон нутгийн дугаартаа автомашин аваад ингээд өдөр тутам ажил амьдралаа түгээрээ залхуулаад явах бол үндсэндээ боломж нөгөө талаас ингээд хязгаарлагдчих. Ингээд энэ бол мэдээж маш том одоо ийм хүндрэлийг бол бий болгож байгаа юм аа. За мөн одоо улсын дугаартай автомашин эзэмшигчид өөрийн өмчөө бол одоо худалдан борлуулж шинээр автомашин худалдан авахд одоо өмчлж байгаа дугаартай машиныхаа дугаарыг шинээр авч байгаа машиндаа шилжүүлнэ. За хуучин автомашинд Улаанбаатар хотод бол үндсэндээ худалдан борлуулахад хязгаарлалт үүсэж байгаа. За одоо ингээд дугаар олгохоо болсон юм чинь жишээ нь иргэд тэр хэрэгслээ худалдан борлуулахдаа өөрийнхөө улсын дугаарыг аваад үлдчихэж байна. За дараагийнхаа машинда би одоо энэ дугаараа авч үлдээж тавина гэв. За ингээд одоо үндсэндээ дугаараа аваад үлдчихээр за тэр тухайн машиныг нь бол зөвхөн одоо юу гэдгийг Улаанбаатар хотод бус орон нутагт худалдан борлуулах ийм зохицуулт одоо албадлагын ийм хэлбэр бол үндсэндээ эндээс би болчих жол байгаа юм л да. Тэгэхээр ингээд автомашина борлуулахад бол үндсэндээ энэ дээр бас нэг юм тодорхой хэмжээний хязгаарлалт үүсчих. Гэх мэтлэн одоо ийм сүрэг үр дагавруудыг энэ Улаанбаатар хотод автомашины улсын дугаарыг олгохоо болсон энэ шийдвэр бол үзүүлээд эхэлсэн. За тийм учраас одоо иргэдийн маш олон эрхэнд талдж байна гэж нэр бүхий иргэд бол үзээд энэ 7 хоногт бас үндсэн цэцэд гомдол гаргасан. Тэгээд цэц одоогоор тэдний гомдлыг одоо маргаан гэж үзээд хана хэлцэх хэсэх юм шийдвэрийг бол гаргаагүй байна. За энэ иргэд одоо ямар үндслэл тайлбарыг бас хэлсэн бэ гэдгийг үзэж таахын доо одоо иргэн сануулъя. Өмнөх 4-5 удаагийн хязгаарлалт өрнө хөрөөгүй шүү дээ, тийм ээ. Төр өөрөөсөө шалтгааллах тийм ээ. Төгжрүүлэх, бууруулах талаар хангалттай арга хэмжээ аваагүй юм өртлөө. Энэ төгжрүүлэх шалтгааныг дандаа иргэд рүү ингэж бухаад, иргэдийн эрхийг ингэж бомлж агаад бид нар гомдлоо байна. Би одоо пүрэс хор машинтай, тийм үү? Одоо би тийм машин сайжруулад пүрэс 30 машин авъя гэхээр гайлтай машин ах боломжгүй болчих гэж. 6-7 сар болж ийж. Одоо данжинаас хөдөлсөн гэж байна. За. Энэ хугацаанд би одоо банкны зээлийг төлөөд эхэлсэн шүү дээ. Одоо 6 сар төлцөө. А тийгсэн. Одоо нөгөө машин маань ирэхээр би одоо яах вүлээ? Номер байхгүй. Би одоо гайл дээрээс авч болох юм уу, болохгүй юм уу? А. Ийм асуудал. Тэгэд одоо би номер зүүхгүй бол миний өмч тэр биш болчиход байгаа байхгүй юу? А тэгээд энэ шалгуур үзүүлэлтүүд дээр нь би бол санал нийлэхгүй байгаа. Яагаад гэхээр энэ дэр ийм байгаа. Одоо үндсэн хуулийн маш олон зүйл заалтыг зөрчиж байгаа байхгүй юу? Жишээ нь би өөрийнхөө үйлдэлүүд дэга тохироод өөрийнхөө машиныг зараад шинэ машин авъя гэсэн бол би өөрөө дугаар авах хязгаарлалтанд орч байгаа. За эко машин байх ёстой гэж байгаа. 1 км-тэй зогсоол гэхээр чин доор хаяж те 100-аас 150 сая төгрөгтэй хүн машин унаа, бус нь алхаа гэд барыг тийм шийдвэр гаргаж байгаа юм шиг те хүний худалдах худалдаа авах эрхэнд нөлөөсөн шийдвэр гарч ийн гэж үзэж байгаа учраас гомдлолтой байна. Евро 4-өөс дээш хөдөлгөөртэй гинэ. За 23 онтой 0 км-тэй Прадо 150 гэж машин байгаа. 2700 мотортой. Тэр хүртэл нийцэхгүй байгаа байхгүй. Ягаад гэвэл тэрний мотор Евро 1 гэдэг мотор. А тэгэхээр нөгөө он залуу өгсөн зүйл бас л болохгүй байгаа байхгүй. Ингэхээр ер нь миний хардж байгаа эрх бол ерөөсөө л хятад машин руу чиглүүлж байна. За энэхүү нэр бүхий иргэд бол энэ Улаанбаатар хотод автомашины улсын дугаар олгохыг зогсоосон шийдвэр өөрө иргэдийн дараах одоо маш олон эрхийг зөрчиж байгаа учраас одоо үндсэн хуулийн цэцэд хандж гэнэ гэдгээ бол илэрхийлсэн ба. За хүний эрхэнд халтхаас гадна ер нь бол энэ өөрө тухайн хүний ажил амьдралаа одоо энэ автомашин худалдан борлуулад явдаг хүмүүсийн бизнес ашиг орлогод ч одоо нөлөөлж байгаа юм сүрэг үр дагаврууд бол бас бий болж байгаа. За энийг бол үзэж та бүхэнд тодорхой танилцуул. За үүнээс өмнө за мэдээж одоо энэ үндсэн хуулийн цэц энэ иргэдийн төлөөлөгчтэй хурлын баталсан тогтоол за дээрэс нь улсын хурлаас баталсан Улаанбаатар хотын төвчрлийг бууруулж гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн тэр 9-ийн 1-р заалт нь иргэний одоо эрхийг зөрчиж байна гэж үзэх юм бол мэдээж энэ цэцэн шийдвэр улсын хурл дээр ирнэ. За ингээд улсын хурл бол энэ Улаанбаатар хотын автозамын төвчрлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн холбогдох заалтыг одоо өөрчлөлт оруулах хэсэг энэ одоо асуудлыг парламент дээр хилцэж таарна. За энэ үеэр бол энэ асуудал нэлээдгүй их
олны анхаарал төртөж яригдах байх гэж бодож байна. А гэхдээ мэдээж одоо үндсэн хуулийн цэц хүний эрхинд халдсан, хүний эрхийг зөрчсөн ийм хуулийг улсын хурал баталчаа гэж үзсэн шийдвэрийг гаргасан тохиолдолд цэц магадгүй одоо жишээ нь энэ дугаар алгалтыг хязгаарлсан шийдвэр хүний эрхийг зөрчөөгүй байна. За нөгөө талдаа одоо жишээ нь Улаанбаатар хотод иргэд аюулгүй амар тайван орчинд амьдрах ёстой гэдэг үндсэн хуулиндаа заагаад өгсөн. За гэтэл өнөөдөр бид нар энэ үндсэн хуулиар олгогдсон энэ эрхээ бол төдийлөн бүрэн дүүрэн эдэлж чадахгүй байгаа. За энэ төвжирэл гэдэг зүйлээс болоод одоо өдөрт нэг хүн багтаа одоо жишээ нь автомашинтаа автобусаар явж байгаасаа үл шалтгаалаад за багтаа 2-3 цагийг одоо замын төвжирэлд өнгөрүүлж байгаа. За тэгээд энэ дандаа түүнес дэш хугацааг. За ялангуяа одоо энэ хичээл сургууль эхэлсэн байгаа үед бол эцэгчүүд өглөө орой одоо хүүхдүүдээ сургуульд нь одоо авч зөөдөг гэдэг энэ зүйлээс болоод бол энэ Улаанбаатар хотын төвчрэл бол эрс нэмэгдэх юм хандлага бол үндсэндээ байсаар ирсэн. За сурагчдын амралт болохоор төвчрэл бол харьцангуй багасдаг гэдгийг бол олон нийт мэдчихэж байгаа байх. За тийм учраас энэ төвчрэлийн асуудлаас үүдэлтэйгээр энэ улсын хурлаас баталсан хууль одоо үнэхээр үндсэн хууль зөрчсөн үгүй юу гэдгийг цэц бол эцэлэн шийдэн. За нөгөө талдаа одоо иргэдийн одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ эрхийг хангахын тулд тодорхой хэмжээнд ийм захиргааттын арга хэмжээ авч хэрэгжүүлэх ёстой байсан байна. За энэ одоо юу гэдгийг иргэдийн эрхийг зөрчөөгөө байна гэж цэц үзээд энэ иргэдийн гаргасан гомдлыг бол маргаан үсэхгүй гэд шийдэж болов мэдээж бас болох талтай. За хоёр талтай л асуудал. Хэрвээ одоо цэц энэ дугаар алгалтыг зогсоосон шийдвэр иргэдийн эрхийг зөрчсөн байна гэж үзэх юм бол за энэ хуулийг бол ямар ч байсан улсын хурлын хэлэлцээд за тэр үед парламент дээр бас илүү тодорхой энэ асуудал одоо үндсэн дээрээх тухаа гэж бодож байна. Тэгвэл ер нь энэ хууль тогтоогчдын зүгээс бас одоо энэ Улаанбаатар хотын автозамын төвчрлийг бууруулах гэр хорооллыг орон сууцшуулах тухай хууль үнэхээр ингэж хүний эрх зөрчсөн байна үгүй юу гэдэгт ер нь ямар байр суурьтай байна. За мэдээж сая хэлсэн энэ хууль одоо үндсэн хууль зөрчсөн гэд цэц үзэх юм бол парламентд буцаад тухайн заалтыг одоо хүчингөө болох уугүй эцсийн шийдвэрийг хүлээж авах уугүй гэдэг парламент дээр ороод ирнэ. За тэр үед бол энэ асуудал дээр дэлгэрэнгүй яригд. За одоо тэгвэл ер нь ингээд мэдээж парламент гэдэг бол баг артам олон нийтийн төлөөлөл. За тийм учраас одоо нийгэмд үүсээд байгаа энэ иргэдийн одоо үндсэн хуулийн цэцэд хандаад байгаа энэ бүхэл мэдээллийг их хурлын гишүүд маань авч байгаа. Тэгэхээр энд одоо үнэхээр бас энэ зарим цэцэд томлог гаргасан иргэдийн хилээд байгаа хүний эрхийн зөрчил байгаа юу үгүй юу гэдэг дээр бас парламентийн гишүүд нь ер нь ямар байр суурьтай энэ асуудлыг харж судалж ингээд байж байгаа юм бэ гэдэг талаар бас бид хөө энэ 7 хоногт бас зарим гишүүдийн байр суурийг тодруулсан байгаа. За ингээд улсын хурлын одоо нэр бүхий гишүүд энэ одоо автомашины улсын дугаарыг олохыг зогсоосон шийдвэр одоо хүний эрхийг зөрчсөн үгүй юу гэдэг дээр бас ямар байр суурь илэрхийлгийг үг гэдгийг үзэж таахын одоо нэг иргэн сануулъя. За хүний эрх талаас нь бол одоо энийг бол хүний өмчт өрнөгтэй холбоотой. А хүний өмчийг одоо нэгдүгürt бол одоо нэгдүгürt бол үнгүүтүүлэх асуудал байгаа даа. За хоёрдугаарт нөгөө татврын асуудал төргээд. Тэгээ энэ тал дээр бол цэцэд бол одоо цохох хүмүүс бол хандсан юм байна гэж бид ойлголт авсан. Тэгм учраас аливаа нэг шийдвэрийг би бол одоо байнгхлын зүйлийг хийдэг. Аливаа нэг хүний ажил амьдралтай холбоотой ажлын цаг өөрчлөгч гэдэг юм янз янзын шийдвэрлэхтэй өөрчлөлт заавал одоо энийг бол тодорхой одоо тэр хүмүүсийн санал хүсэлт гэдэг юм ийм байдлаар авч яхаан зүйтэй байна. Шаардлагатай бол одоо энийг хуульчлахаас өөр аргагүй юм байна. Одоо хүний ажил амьдралтай холбоотой, өмч хөрөнгөтэй холбоотой тий. За энэтэй холбоотой юм нь хуульчилж өгөхгүй бол одоо ингээд иргэдийн хурлын тогтоолч гэдэг юм уу ямар нэгэн зүйлээр ингээд шийдэт ахаар бас ингээд иргэд болон төрийн байгуулгын хооронд үл ойлголтох байдал гараад ирдэг. Яг одоо ингээд сонгуул болоод шууд тас гээл сарын дотор ингээд шийдчихэж байгаа нь иргэдтэй мэдэх, төлөвлөх, хөрөнгө оруулалтаан зохицуулах, зохион байгуулах бизнесийн эрсэл багтаагаар удирдах тэр зүйл боломжийг нь олгоогүй шийдвэр гэж харагдаж байгаа. Тэр ер нь бол энийг бол цаашдаа яг хөглөр мэдээж нь хотын төвдөх машины татврын асуудал. Гэтэ энэ нөгөө машинаас болоод орон нутгийн иргэдэд бас ингээд дугаарлаж байгаа юм шиг эрхийг нь зөрчиж байгаа юм шиг гэж болохгүй байхгүй. Тиймээс тэгэхээр энэ бол ялч арга байхгүй өмчлөх хэрэгтэй холбоотой асуудал. За улсын хурлын нэр бүхий гишүүдийн хувьд бол энэ Улаанбаатар хотод автомашины улсын дугаар олгохыг зогсоосон шийдвэр хүний эрхийг зөрчиж байна уу? Ер нь хүний эрхийн зөрчилтөө ийм шийдвэр гаргав уугүй юу гэдэг дээр ийм байр суурийг бол илэрхийлж байна. За тэдний хэлсэн одоо байр сууриас харахад ер нь бол энэ үнгээс хүний эрхийг өмчтөө байх эрхэнд одоо халдсан ийм шийдвэр бол боллоо гэж одоо бид бүхний байр суурийг тодруулсан гишүүд бол үндсэндээ үзээд байгаа. Парламент ч гэсэн энэ дээр
ямар шийдвэр гаргах вэ гэдэг нь өөрөө бас тодорхой цаг хугацааны дараа бол илүү ойлгомжтой болох байх гэж бодож байна. За одоо улсын хурлын гишүүнээр ажиллаж байгаа Номин Чимэг, за тухай үед энэ шийдвэр гарах үед нийслэлийн засаг даргаа орлогчоор ажиллаж байсан манай зарим иргэд бас санаж байгаа байх. За сая энэ 7-6 сард бол улсын хурлын сонгуулиар нэр дэвшээд тэрээр улсын хурлын гишүүн болсон. За ер нь энэ яг шийдвэрийг гаргахтаа тухай үед одоо энэ нийслэлийн засаг дарга түүний баг бүрэлдэхүүн одоо улсын дугаарыг ингээд 11 сарын 8-наас эхлээд Улаанбаатар хотод олохыг зогсооё гэдэг энэ шийдвэрийг гаргахаас өмнө ямар тооцоо судалгаа, за үүнээс үүдсэн ямар үр дагавар гарна гэж ер нь судалж үзэжсэн. За мэдээж одоо жишээ нь Номин Чимэг гишүүний тайлбарлаж байгаагаар бол за энэ Улаанбаатар хотын түгжрэлийг бууруулахад дан ганц одоо ийм дугаар олголтыг хязгаарлаад түгжрэл буурна гэж бол байхгүй. За үүнтэй зэрэгцүүлээд одоо хэд хэдэн цогц ажлуудыг бол хийх шүү дээ. За нэг талд нь одоо замуудаа өргөтгөх, за нөгөө талд нь одоо метрого барь, энэ тусгай замын одоо нийтийн тээврийн хэрэгслээ барь, за нийтийн тээврийнхаа энэ чанар хүртээмжийг сайжруулъя гэдэг ч юм уу. Одоо ингээд маш олон цогц ажлуудыг бол уул зуруудаа одоо өргөтгөх, гүрэн байгууламжуудыг бол нэмж барь. Гэх мэтлэнгэр ингээд маш олон одоо 5 6 7 8 ажил байдаг юм уу. Энэ бүхнийг зэрэг хэрэгжүүлж Улаанбаатар хотын энэ түгжрэл бол үндсэндээ 50% буурна гэсэн юм тооцоолол хийжсэн. А тэгэхээр юу гэж хэлэх гээд байна вөхөр эндээс юу гэж ойлгогдож байна вөхөр үндсэндээ ганцхан одоо юу гэдэг нь Улаанбаатар хотод энэ автомашины дугаар олгохыг зогсоосноор өнөөдөр Улаанбаатарын түгжрэл буурах уу гэвэл буурахгүй. А энэ бүх ажлууд бол үндсэндээ ингээд зэрэг явах хэрэгтэй. Харамсалтай нь өнөөдөр ингээд автозамуудыг шинчилж засварлахаас өөр ажил бол үндсэндээ харахан бодтер бийлээ олоогүй байна. За яг мэдээж метро одоо байгуулах төсөл тендер бол зарлагдсан гэдэг солигсон компани одоо зөвлөх үйлчилгээ үзүүлээ явж байгаа. За ингээд эхний одоо гүйцэтгэж сүр сонгон шалгаруулах бас одоо тендер бодохгүй зарлагдаад үндсэндээ 90 оны хавар гэхэд энэ метроны барилга устралтын ажлыг гүйцэтгэх компани шалгарсан байна гэдгийг бодвол хотын удирдлагууд мэдгэдэж байсан. За тэгэхээр энэ метроны асуудал бол ихтэй 2028 оны асуудал. Тэгэхээр бид хүн одоо ойрын хугацаанд энэ төвчрлийг хэрхэн яаж бууруулах вэ гэдгэл нэг ийм зөв гарт шийдлэг олохгүй болвол зүгээр одоо дугаар олголтыг ингээд зогсоолоо гэдэг нь Улаанбаатар хотод чинь төвчрэл буурчихгүй. Тэгэхээр энийг магадгүй одоо энэ улсын хурлын гишүүдийн хилээд байгаа шиг одоо тал талын судалгаатай өөрөөр хэлэх юм бол үе шаттайгаар одоо ингээд авч хэрэгжүүлэх хэрэгтэй байсан ч гэдэг ийм зүйлийг бол ярьж байгаа. Тэгэхээр яг энэ дээр одоо тухайн үед энэ нийслэл Улаанбаатар хотын одоо засаг даргын орлогчоор ажиллаж байгаа Номин Чимэг гишүүн ер нь одоо ингээд тухайн үед ингээд нийслэл удирдлагуудын гаргаж ирсэн шийдвэр цэцтер ямар ч байсан очлоо тэгээд цэц одоо жишээ нь энэ дугаар олголтыг зогсоосон шийдвэр хүний эрхийг зөрчсөн шийдвэр гэж үзэх болов уу? Ер нь тухайн үед одоо ямар тооцоо судалгаан дээр үндэслэж ийм шийдвэр гаргаж ирсэн бэ гэдэг дээр бас Засаг даргын орлогчоор ажиллаж байгаасныхаа хувьд одоо Улсын хурлын гишүүн Номин Чимэгээс энэ 7 хоногт байр сууриа илэрхийлсэн. За түүний байр суурийг үзвэж тавханда одоо үргэлж хэрэгэд болж байна. Бид одоо нэгэн хот маань ямар нөхцөлтэй байгаа вэ? Энэ бол бас замраагүй явж ирсэн л үр нөлөө шүү дээ. Тэгэхээр одоо яалтчгүй захиргааттын арга хэмжээнүүд авч ажилтцгцэн гэж харна. Одоо тэр их цэц бол үндсэн хуулийн эрх, хүний эрх хэрэгчлөө, нийтийн амьдралын хүний эрх хэрэгчлөөтэй тэрийгэ бид нар бас харж л яг энэ нөгөө пропорционал буюу хүний эрх хэрэгчлөөг хязгаарлахж байгаа эсвэл авж байгаа арга хэмжээ маань зохимжит хэлбэрт байна уу гэдгийг л дүгнэж гаргаж ирж шүү дээ. Тэгэхээр энийг шууд бид нар унах магадaltaй гэж бол би бол харчдаггүй байна. Тий. За энэ автомашины усны дугаар олгохыг зогсоох шийдвэрийг одоо гаргаж байх үед нийслэлийн засаг даргын орлогчоор ажиллаж байсан за одоо засаг хурлын гишүүнээр ажиллаж байгаа Номин Чимэгийн хувьд ийм байр суурийг бол илэрхийлж чинь за үндсэндээ энэ дугаар олголтыг зогсоосон шийдвэр үндсэн хуулийн цэстэр бол тийм шамрхан очиход унчихгүй баха. Энэ нөгөө талтаа одоо бас маш олон хүмүүсийн одоо эрх ашигыг хамгаалах зорилготой ийм шийдвэрэ гэдэг ийм байр суурийг бол тэрээр илэрхийлсэн. Тэгээд ямар ч байсан цэц бол мэдээж энэ дугаар олголтыг зогсоосон шийдвэр хүний эрхийг зөрчсөн үгүй юу гэдгийг дунд судлалын оролдоонаар эхлээд шийдэн. За үүний дараа бол асуудал нэлийг дэлгэрэнгүй бас яригдчихаа. За үүнээс гадна ер нь бол энэ дугаар олголтыг зогсоосноос үүдэлтэйгээр олон сөрөг үр дагавар гарч ийна гэж зөвхөн тав хүндээ бас хөтөлбөрийн ихэнх төрөн дурдсан. За тэгвэл ямар сөрөг үр дагавар гарч байна бэ гэж. За үүний нэг нь бол энэ автомашины дугаарыг худалдан борлуулдаг энэ бизнес бол үндсэндээ
ашар их ашигтай юм бизнес болж хувирсан. За одоо энэ автомашины улсын одоо юу гэдгийг нэг азын гэж хилээд байдаг. Ижил цифр бүх юм дугааруудыг одоо олноор нь худалдаж аваад амлан борлуулж тэндээсээ бас ашиг олдог юм хүмүүс бол байдаг. Энэ хүмүүсийн бизнес бол одоо хэд дахин илүү ашигтай бизнес болж хувирлаа. Ганцхан жишээлээ. За 400 мянган төгрөгөөр одоо жишээ нь юу гэдгийг өмнө зардаг байсан 0717 ч гэдэг юм уу 0727 ч гэдэг юм уу нэг юм ойролцоо сертэй юм дугаар 400 мянган төгрөгөөр зарагддаг бай гэж бодъё. За энэ дугаарын үнэ 10 дахиос 4 сая төгрөг болсон. За үндсэндээ одоо хамгийн хямд ингээд манай сурвалжлах баг очоод сурвалжлаад үзэхээр улсын дугаар автомашины улсын дугаар хамгийн хямд нь нэг 700 мянган төгрөгөөс эхэлж. За ингээд үүнээс цаашаа 10 гаруй сая төгрөгийн үнэ хүрч байгаа юм тохиолдол байна. За 7-8 сая төгрөгийн одоо тэр азын гэлдээд байгаа ижил цифр бүхий дугаар бол дундаж 7-8 сая төгрөгийн юм ханштай болчихсон. За одоо тооны цуглуулах гэж одоо бас манай олон нийт яриад байдаг. Ижил бус одоо дөрвөн өөр төрлийн цифр бүхий энэ усын дугаар бол нэг багада 700 мянга төгрөгийн өмнө ханштай болчихсон байх жишээтэй. За 400 мянга ч юм уу. За ийм одоо сүрэг үр дагаврыг бол ингээд эн нийслэл хотын маань өдрлгүүдэн гаргасан шийдвэр боддоор ингээд нийгэмдэр үзүүлээд эхэллээ. Тэг магадгүй энийг одоо жишээ нь ингээд энэ шийдвэрийг гаргах үедээ тооцож байсан уу энэ эрсдлийг гэдэг ийм зүйл бас эндээс нэлээдгүй анхаарал татна. Тэгэхээр энэ дугаарын бизнес өнөөдөр бас ямар хэмжээнд очиод ингээд цэцгэлж вэ гэдэг энэ сурвалжлагыг үзэж та бүхэндээ одоо үзүүлье. Аавал нэг 50-60 дугаар байгаа та. Тэгээд тэр зурган дээр байгаа дугаар бодлоо хаа та доороо өнөчсөн. Ер нь 800-аас дээш байгаа та. Энэ 08 тэг тэг нь хідвэ. Аа, наач болох 8 сая гэж. 97 3 сая 500 гэж. За, би байгаа дугаар ер нь тэр зурган дээр байгаа дугаар бодлоо хаа та. Яг энэ удаан дээр хэвчээ уух гэдэг. Үний хувьд хідээ сэдэн төгрөгийн хооронд байна. 76 тэг тэг гэдэг дугаар нь хідвэ. 96 97 Тухайд бол бидний одоо яг санаж байгаагаар бол жишээлбэл те залуу гэр бүл шинэ машин авахад одоо дахиад дугаар олдохгүй те тухайд ч бол дугаар олгогдчихсэн нэг 739-ээр ч үлээ хязгаар тогтооно гэсэн юм тоо оруулж ирж байсан шүү дээ те. Тэгээ энэ тоонд одоо залуу гэр бүл бол сохиралтай байна. Хоёр төл одоо хөдөөний хөдөө орон нутгад амьдарч байгаа ард иргэд маань бас шинэ машин авах боломжгүй болсон. За дээрэс нь бас энэ хязгаар тооны хязгаартай холбоотойгоор бас авилгал хээл ахвал гарах вэ гэсэн ийм гурван боломжлын үндсэн дээрээс арчлан намын бүлэг бол шаардлага үргэлж ийсэн. Тэгээд олон хоороо угаасаа шийдсэн. Одоо тэр үдч одоо нийслэл иргэдийн хуралд 8 төлөөлөгч байсан. За хүн намын 3 төлөөлөгч ингээд 35 4 төлөөлөгчтэй ардын намын бүлэг байсан. Тэгээд олон хоороо төрөл юм шийдвэр гаргаж ийсэн. Тэгээд одоо энэ шийдвэр бол одооноос хэрэгжиж эхэлж байгаа. Тухайн үед хэрэгжиж эхлэхдээ бол нэлээ асуудал дагуулын шүү. Энэ бол бас нэг хүний эрхтэй хүний өмчтэй бахын асуудалд бол халдж яана гэсэн ийм л одоо үнцгийг бол манай ардчилсан намын бүлгээс гаргаж ирсэн. За энэ автомашины улсын дугаар улсын дугаарыг одоо Улаанбаатар хотод олгохыг зогссоосон энэ шийдвэр бол үндсэндээ за нэг талд энэ зарим одоо дугаар худалдан борлуулдаг энэгүүгээр одоо бизнес хийдэг хүмүүсийн хувьд бол маш том боломж бол болсон. За тэд бол дугаарынхаа үнийг хэд даавлаад ингээд өсгөчихсөн байна. А тэгвэл нөгөө талдаа автомашин борлуулдаг энэ зах худалдааны төвүүд төр байгаа. Иргэдийн хувьд бол энэ шийдвэр бол үндсэндээ одоо машин хаалгатай шийдвэр бол болж таарсан. За ягаад ийм шийдвэр болсон бэ гэхээр өнөөдөр энэ авто худалдааны төвүүд төр яваад үзэхээр хэдэн машина зарах гэсэн чинжүүдээс өрөнгө болсон. Тэгтээ тэргүй одоо Улаанбаатарт улсын дугаар өгөхгүй юм чинь за иргэд бол автомашин худалдаж авах гэдэг одоо энэ зах худалдааны төв техникийн захуудыг зорих нь бол эрс одоо баг болцсон. За үндсэндээ бол энэ жишээ нь манай сурвалжлах группийг даавуурын захтаар очиход бол ил хөл хавгаасан. За хэдэн нөгөө машина зарах гэж байгаа худалдаачдаас өөр одоо машин худалдаж авъя гэжсэн бодолтой хүмүүс бол үндсэндээ баг байхгүй болцсон байсан юм. Түр зурагтай бол байсан. Тэгээд энэ худалдаа автомашин худалдан борлуулдаг хүмүүсийн зугаас бас өөртөөх байр суурийг илэрхийлээд байгаа.
За ер нь бол яг мэдээж одоо энэ Улаанбаатар хотын төвчрлийг бууруулахын тулд одоо нөгөө хотын даргаын маань хилээд идэх шиг давс мэт шормог зарим тохиолдолд бол гаргах нь ойлгомжтой гаргахаас ч өөр мэдээж арга байхгүй гэдэг. Гэхдээ мэдээж энийг бол маш нарийн тооцоод судалж олон нийтээс одоо юу гэдгийг санал авдаг ч юм уу. Иймэрхүү байдлаар энийг одоо бас үндсэндээ хийхгүй болов өнөөдөр нэг талдаа одоо энэ шийдвэр бол маш олон сөрөг үр дагаврыг ингээд бий болгоод эхэллээ. За энэ автотехникийн зах хөдөлтийн төвүүд дээр автомашин борлуулдаг хүмүүс бол үндсэндээ орлохгүй болсон. За яг мэдээж одоо ингээд уур хязгаарлалтыг олголтыг бол зогсоож болно. Гэхдээ нөгөө талдаа энийхээ хамт одоо зарим арга хэмжээнүүдийг жишээ нь авч хэрэгжүүлээч гэдэг ийм зүйлийг тавьж байгаа. За юу гэхээр одоо жишээ нь иргэн одоо автомашин банкусаас одоо зээлэр авъя гэдэг бичиг өрөнтэй бариад очдог. За банкусууд ямар шаардлага тавьдаг вэ гэхээр за та машин авч болно манайхаас зээлэр. Гэхдээ таны тэр автомашин Улаанбаатар хотын дугаартай байх ёстой. Харьяалалтай байх ёстой гэдэг ийм шаардлага тавьдаг. За ингээд энэ шаардлагад нь одоо хангагдаж чадахгүй яг одоогийн нөхцөлд бол зах зээлээс одоо босч байгаа маш олон орон нутгийн чинь иргэд байна гэдэг ийм зүйлийг бол энэ худалдаач дэрж байгаа. За тийм учраас одоо энэ банкны санхүүгийн байгууллагуудаа хамаа алгаад одоо тэр орон нутгад нь харьяалалтай байдаг энэ дугаарыг нь олгож одоо автомашины зээл олгодог болох энэ зохицуултыг одоо жишээ төр хийгээч гэдэг ийм зүйлийг бол жишээ нэрж байгаа. За энэ бол мэдээж бас нэг талтай байж болох зүг цан санаачлаг. За өнөөдөр Улаанбаатар хотын дугаартаа маш олон тэмцэр хэрэгсэл орон нутгад ингээд байждаг. Тэгвэл энэ дугааруудаа бүгдийг нь орон нутгийн дугаараар солиод тэр 730 мянгийнхаа одоо юу гэдгийг босгоос ингээд бууруулад яваач. За яг одоо жишээ нь хотын харьяалалтай хүмүүсийн автомашин одоо унья гэдэг ийм бас зүйлийг хэлж байгаа. А нөгөө талдаа бас нэг хэлж байгаа зүйл юу гэхээр түрүү хэлсэн ашиглагдхаа болчихсон одоо үндсэндээ нөгөө ашиглалтын хугацаа дуусчихсан он хөгшин гэж одоо манай иргэд хэлдэг ийм маш олон мянган тэмцэрийн хэрэгсэл одоо орон нутгуудад ингээ байж тийм байна. Явхаа болцсон гэдэг төмрийн зэг болоод усын дугаар нь одоо жишээ нь тэр машин дэр ингээ бүртгэлтэй байж дээ. Тэгвэл эддрийг одоо жишээ нь тэр бүртгэлээс нь хасалт хийгээд тэр дугааруудаа эргэж одоо нааш нь татаж аваад за энд дэ одоо ахиж нөөц бүрдүүлээд энэ дугааруудыг олгооч гэдэг бас нэг ийм зарчмын байр суурийг одоо жишээ нь манай автомашины худалдаа эрхлэгчд бол бас хилээд байгаа юм байна. Тэгэхээр тэдний зовлон жаргалыг бол бид хүмүүс бас энэ 7 оногт очиж сурвалж сонссон. Тэгээд манай энэ автомашины худалдаачид одоо ер нь ямар байр суурийг энэ шийдвэртэй холбоотойгоор илэрхийлээ, ямар зүйл одоо тэдэнд тулгамдаад байна гэдэг талаар тэдний одоо байр суурийг үзвэр тавхандаа одоо үзүүлээ. Одоо энэ хүмүүсийн тооцоолол байгаа 813 мянга ч гэнэ үү 730 ч гэнэ үү энэ тооцооллын чинь бараг 30-40% нь Улаанбаатар дугаартай орон нутгад яваад байгаа байхгүй. А тэгээд хөдөө орон нутгийн чинь машин авчихараа тэр дугаар номерөө солино гэж банкны зээлэн дуусна солино гэж байдаг байхгүй. Тэр дугаартаа л тэгэл бараг насыг бардаг. А тэгээ орон нутгаар ингээд явж байгаад энэ тэнд эвдэрсэн хэмхэрсэн машинууд зөндөө байна. Тэр машинууд бүгд Улаанбаатар дугаартаа хэрэгжчихэ. Сая ихчил Сүхбаатар аймгийн нэг хүмүүс машин аваа гэдээ ирж байгаа. Банк усаар. А тэр нь Улаанбаатарын дугаар олгоно гэд авч чадахгүй яваад гэсэн. Яагаад энэ банк усууд нь орон нутгийн дугаарыг орон нутгад нь олгочихулдаг вэ? Дээр нь хөдөө орон нутгад байгаа банк усуудаар авсан машиныхаа дугаар олголтыг орон нутгад нь олгоод бүх машиныг орон нутгийн дугаард нь олгоод Улаанбаатарын дугаараар татчихсан бол бараг л 30-40% нь Улаанбаатарын дугаар буцаад ирээд байна Улаанбаатарт. Тэгэл энэ тооцоол бол буруу хийгээд байгаа юм шиг. Тэгэл номерын хязгаарлагыг чинь нөгөө хүн чинь тэрийгэ сольж чадахгүй. Тэрийгэ зах зээлийн эргэлтэнд оруулж чадахгүй. Тэгээд ингээд байгаа юмыг бүр үнгүүтүүлээ хийчихэж байгаа байхгүй. Тэрний оронд зүгээр яг одоо татврын бодлогоороо 10 жилдээ заасан машины татврыг өндөр нэмчих юм бол хүн тэр хаа байсан холоос тийм үнэтэй татвар төлөөд тийм хуучин машин оруулж ирэхгүй шүү дээ. Яг л тэр 10 жилдээ багц 15 оноос дээш машинууд нь орж ирээл зах зээлийн хуулиар шинчлэгдээл сайжрагдаал ингээл явчих юмыг ийм маш буруу шийдвэр гаргацсан л гэж би харж байна. Ер нь юм унтаа холбоотойгоор автомашины бордол чинь эрс борж байгаа шүү дээ. Одоо жишээлх юм бол Улаанбаатарын дугаар авах гал одоо нэг жишээлх юм бол 30% нэг хүүхэд авлаа гэж бодоход банк усаар л авна шүү дээ. Одоо уурчлаа 30% бүрдүүлээл 70% банк усаар оруулаад авлаа гэхэд Улаанбаатарын дугаар олохгүй болох ш авчдаггүй. Тэгээ нөгөө хүүхэд чинь буцаа авч байгаа байхгүй. Одоо иймэрхүү жишээ нь зөндөө баг. Ер нь бол голцоо эргэж бол 10-аас дээш жил хэрэглэсэн машин авж байгаа шүү дээ. Ер нь одоо бүрүүсүүд гэхэд 11, 2, 3
ер нь 13 4 оны дундч тэргнүүд л борлогдтыг шүү дээ. Ер нь бол яг амжиргааны төвшин таарсан машинууд ялангуяа. Та нар автобусанд суухгүй нь. Тэгээ та нар автобусанд суу. Бид нар хэдэн шинэ хожаа автобус чавчаа ногоонтой нийлүүлээд аваад ирсэн одоо. Тэр нь та нар суу. Ядуучлалт нь олонхын улдаа суу. Бид нар хотын төвөөр шинэ машинтай номер аваад явнаа. Ингэж л сонсогдож байна бид нарт. Тэг. Иргэн хүний хувьд хэлэхэд а зөв бизнес хүний хувьд хэлэхэд бол одоо бид нар өөрсдөө бүгдрээ зээлтэй байж байгаа тийм ээ. Тэгээ нэг 5-10 цаас авчраад нэг 5-10 цаасанд нэг 5-2-3 юм авчраад өөдгийг борлуулаар байдаг. Тэнгүүт одоо энэ ард чинь шинэ дугаар унахлаараа сая 500 гэсэн ийм ханштай болчиход байна. За худалдаа эрхлэгчдийн хувьд бол ийм байр суурийг илэрхийлж байна. За тэдний хувьд бол одоо огцом ингээд орлогогүй болчихсон учраас мэдээж аж амьдралаа цааш нь залгуулад авч явахд бол хүнд байна гэдэг юм зүйлээ бол хэлж ярьж байгаа. За магадгүй нөгөө талда энэ хүмүүсийн хэлж ярьж байгаа тэр санаачлагууд бас зүв бах. За яг энэ талынх нь одоо тооцоо судалгааг энэ шийдвэрийг гаргахаас өмнө одоо нийслэл хотын мань удирдлагууд хэлсэн үгүй юу гэдэг нь өөрөө бол эргэлзээтэй. За тийм учраас одоо энэ Улаанбаатар хотод автомашины дугаар олгохыг хориглосон энэ шийдвэр одоо бас маш хүнд байна. Энийг бол одоо яаралтай зогсоох хэрэгтэй гэдэг ийм байр суурийг бол илэрхийлж байгаа. За ингээд энэ 7 хоногийн баасан гарагт тэгвэл хууль зүйн хотод дэргийн сайд алтан гэрэл нэгэн алтан бичгийг нийслэлийн засаг дарга Нямбаатарт явуулсан. За ямар алтан бичиг вэ гэхээр үзэж таах уу даарч. За хууль зүйн сайдын энэ алтан бичгийн гол агуулга бол одоо иргэдийн энэ өмчтөө байх одоо эрхэнд халдсан энэ шийдвэрийг одоо яаралтай хүчингү болгооч гэдэг ийм алтан бичгийг хууль зүйн дотоод эргийн сайд алтан гэрэл нийслэлийн засаг дарга Нямбаатарт хаяллаад ингээ явуулсан. За нийслэлийн засаг даргын зүгээс бол аль бисаар бас үүнд хариулт өгөөгүй байна. За ингээд энэ одоо хууль зүйн сайдын алтан бичгэнд ямар хариу ирүүлэх вэ гэдг нь өөрөө бас нэлээд анхаарал татаж байгаа. За тийм учраас одоо тун утгахгүй энэ зүйл бас тодорхой болох байх гэж найдаж байна. За ямар ч байсан энэ улсын дугаарыг одоо Улаанбаатар хотод олгохгүй болсон шийдвэр бол үндсэндээ хүний эрхэнд зөрчиж байна гэдээ хууль зүйн сайд нь одоо хотын дарга хандаад албан бичиг явууллаа энэ шийдвэр хүчингүй болох гэд. Тэгэхээр энэ шийдвэр хүчингүй болох хэсгийг одоо тун утгахгүй харах бах. За үүнд одоо магадгүй 7 хоногт нийслэлийн засаг дарга Нямбаатар одоо хариултыг бас өгөх ухаа нөгөө талда одоо энэ улсын дугаарын олголтыг зогсоосон шийдвэр үндсэн хуулийн цэц дээр одоо иргэд хүний эрх зөрчсөн гэдэг гомдол гаргаад хүчсэн байгаа гэдэг цэц одоо маргаа үсэх үгүй юу гэдгэн ч гэсэн мөн удахгүй тодорхой болно хаа гэж найдаж байна. Арландж байгаа үзэгч наахын баярлалаа таам хөтөлбөр үргэлжилж байна. За таам хөтөлбөрийнхаа энэ хэсэгт бид бас энэ 7 хоногт устрын хүрээнд өрнсөн за эрх оны төсөвтэй холбоотойгоор олон нийтийн бас шүүмжлэл хил ам дагуулсан энэ үйл явдлыг үзэгч таахын бас мэдээллийг таамд өргөхээр бэлтгэлээ. За усаг хурлд гарчсан намын бүлэг бол энэ 7 хоногт хуралцсан. За бүлэг одоо ер нь цааштай бас тодорхой хэмжээнд өөрсдийн байр суурийг нэгтгэж мэдгэдэл мэдээлэл хийж явна гэдгээ бол илэрхийлээд байгаа. За тэгвэл энэ 7 хоногт арсан намын бүлгээр энэ 2025 оны төсвийг улсын хурал өнгөрсөн 7 хоногт баталсантай холбогдуулаад за зарим нэг хүнд одоо бас хариуцлага тооцох хэрэгтэй гэдэг ийм зарчмын байр суурийг бол үндсэндээ арсан намын бүлгийн гишүүд бол илэрхийлсэн. За үүний хариуцлага тооцох хэрэгтэй гэж арсан намын бүлгийн гишүүд хэлээд байгаа нэг гишүүн бол одоо улсын хурлын төсвийн байнгын хорооны дарга даваа сүрэн байгаа. За төсвийн байнгын хорооны дарга даваа сүрэнгийн хувьд бол бас маш хариуцлагагүй одоо хувийн ашиг сонирхлын үүднээс энэ 2025 оны төсвийн хилцүүлэгт бол хандсан. За үндсэндээ засгийн газраас оруулж ирсэн төсвийн төслийг бол үндсэндээ бараг гэр ирсэн хувь бүхэлд нь тэр чигээр нь одоо ингээд батлаад парламентаар батлуулаад явхад бол төсвийн байнгын хорооны даргын хувьд бас маш том нөлөө бол үзүүлсэн гэдэг нэг ийм одоо байр суурийг жаргалан гишүүн болов илэрхийлээд байгаа. Тэгээд даваа сүрэн гишүүний
бол ганцхан жаргалан ч гэлтгүй бас өөр олон гишүүд үндсэндээ шүүмжилж байгаа. За юу гэж шүүмжилж байгаа вэ гэхээр 25 оны төсөв дээр Улсын хурлын гишүүн даваа сүрэн өөрийн одоо сонгогдсон тойрог болох Хөвсгөл аймагта сум болгонд одоо нэг бясалгын үйлдвэр байгуулна гэдээ 20 тэрбум төгрөг ирэх оны төсөв дээр тусгаалцсан байна. За үүнийхээ хариуд засгийн газраас одоо оруулж ирж байгаа төсвийг ямар нэгэн байдлаар өөрчлөлт оруулахгүйгээр Улсын хурлаар батлуулна гэдэг нэг юм тохироо явсан гэдэг юм хадлаг бол үндсэндээ байгаад байгаа. За энийг ч гэсэн одоо Улсын хурлын гишүүд ил талд ямар нэгэн байдлаар илэрхийлээд байгаа. За тийм учраас одоо ингээд хит хувийн ашиг сонирхлын үүднээс бүхэл бүтэн эх оны Монгол улсын энэ ард иргэд аж ахуйн нэгжүүдийн ажил амьдрал үйл ажиллагааг зохицуулахын төсвийг хилэлцэхэд хувийн ашиг сонирхлын үүднээс хандсан учраас түүнд бол хариуцлага тооцож огцруулах ёстой. Даваа сүрэн гэдэг хүн одоо энэ төсвийн байнгын хорооны дараагаар ажиллаж байгаа цагт хизээч энэ одоо Монгол улсын төсвийн реформ хийхдэггүй гэдэг нэг ийм байр суурийг бол Арслан намын бүлгийн гишүүд төдийгүй Ард намын гишүүд ч гэсэн үндсэндээ ил талд илэрхийлээд эхэлсэн. За тэгвэл даваа сүрэн гишүүнд одоо хариуцлага тооцооч гэдэг энэ одоо шаардлагыг тавьж байгаа гишүүн нь Улсын хурлтах Арслан намын бүлгийн гишүүн жаргалан байла. Энэ улсын төсвийн хилцүүлэг бол туйлын хариуцлагагүй байдлаар явагдсан гэдэг утгаар нь бол одоо нийт ялангуяа Улсын хурлын одоо мэрэгжлийн байнгын хороо болох төсвийн байнгын хорооны дарга бөгөөд одоо энэ төслийг хилцүүлэх бэлтгэх ажлын хэсгийн дараагаар ажилласан даваасны дараа бол одоо сүслийн хариуцлага хүлээх ёстой гэж ойлгож байгаа гэж одоо бас бүлэгтэр санал гарч байгаа. За мөн дээрэс нь энэ төсвийн тодтгэлийг одоо оруулж ирэхтэй холбоотойгоор Арслан намын бүлгээс ямар байр суурь баримтлах юм бэ цаашид. За үүнд одоо засгийн газарт ямар чиглэл өгөх юм гэдэг дээр бол бас ажлын хэсэг байгуулж ажиллахаар боллоо. Тэгэхээр энэ төсвийн тодтгэлийг бол одоо эхнээс нь авахуулаад бас нэг одоо анхаарлынхаа төвд авч ингэж ажиллах болно гэдгийг бас хэлье. За жаргалан гишүүний хувьд бол төсвийн байнгын хорооны дараагаа даваа сүрэнд хариуцлага тооцооч гэсэн ийм байр суурийг бол энэ 7 хоногт бас бүлгийн урлагийнхаа уяар илэрхийлсэн байгаа. Тэгээд ямар ч хэлсэн одоо энэ 7 хоногт угна Улсын хурлын гишүүн даваа сүрэн одоо өөрт нь хариуцлага тооцооч гэдэг энэ гишүүдийн шаардлагын хариуд ямар нэгэн байр суурь илэрхийлэх болов уу гэж бодсон ч даваа сүрэн гишүүний хувьд бол төрийн ордонд энэ 7 хоногт хараахан үзэгдсэн гүүч болон байнгын хорооны хуралдаа боловсож харагтаагүй учраас хэвлэлт одоо энэ талаар бас байр сууриа илэрхийлсэнгүү тэгээд 7 хоногт одоо өөрт нь хариуцлага тооцох хэсэг асуудлаар байр сууриа илэрхийлэх баха гэж бодож байна. За дан ганц одоо төсвийн байнгын хорооны дарга даваа сүрэн бас Улсын хурлын дарга спикер нь хүртэл одоо Улсын хурлын тухай дэгийн хуулиа явуулах үндсэндээ зөрчөөд явж байна гэдэг бас нэг юм одоо шүүмжлэлийг Улсын хурлын гишүүн Лодо Самбо бол энэ 7 хоногт гаргаж тавьсан. За ямар процесс болсон бэ гэхээр За Улсын хурл одоогоос яг 7 хоногийн өмнө бол 2025 оны улсын төсвийг баталсан байгаа. За энэ улсын төсвийг батлах баасан гарагт гэсэн үг. Үйдээ 11 сарын 8-ны өдөр бол улсын төсвийг батлсан. За Улсын хурлын дарга одоо санал хураалт явуулсан. За ингээд санал хураалтыг бол явуулах үедээ хууль одоо дор мэтэ зохиож үнссэн гэдэг. Ийм байр суурийг одоо Улсын хурлын гишүүн Лодосан Боо бол илэрхийлсэн байгаа. Зэлтэд одоо ингэж хууль зохиож уншиж байгаа Улсын хурлын даргад мөн 100 хариуцлага тооцооч гэдэг энэ шаардлагыг Лодо Самбо гишүүн бол тавиад хэлсэн. За үүний хариуд ч гэсэн одоо Улсын хурлын хамгийн газраас энэ 7 хоногт тайлбаруудыг бол хэлсэн байгаа. Тэгэхээр Улсын хурлын дарга амар өсгөлнгийн хувьд одоо ямар хууль зөрчсөн, яагаад түнд 100 хариуцлага тооцох ёстой вэ гэж үзээд байгаа талаар Улсын хурлын гишүүн Лодо Самбо бас дараах тайлбарыг өгсөн байна. Өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт жишээлбэл байгаа дэгийн хуулийг мөрдүүлэх биш байгаа дэгийн хуулийг зүйл заалт зохиож үнссэн их хурлын дарга энэ дээрээс. Тэгээ энэ бол одоо жишээлбэл үндсэн хуулийн шууд зөрчил рүү орж байгаа. Өнгөрсөн хугацаанд ээлж бус чуулган болон одоо төсвийн хилцүүлгийн явцад дэгийн хуулийг мөрдүүлэхдээ дур мэдэж шийдвэр гаргасан. Үүнийх нь үндсэн дээрээс Арслан намын гишүүдийн гаргасан тодорхой зөв шийдэл бүхий зарчмын зүрдээ саналд унссан. Тэгээд унаад ангууд хэрвээ босч ирж байгаа тохиолдолд дахин дахин гомны санал гэдэг нэрээр төхөөрөмжний нэрээр удаа дараа санал оруулгаж өөр хурал завсарлуулах хүртэл юм аргамж яваддаг ийм үйлдэлүүдийг гаргасан. Тийм учраас их хурлын даргад бас тодорхой хариуцлага хүлээлгэх ёстой гэдэг ийм байр суурьтай байгаа. За Улсын хурлын гишүүн Лодо Самбогийн хувьд бол спикерт хариуцлага тооцооч гэдэг ийм шаардлагыг бол хэлсэн. За тэгвэл яг үүний хариуг энэ 7 хоногт бас Улсын хурлын
одоо тамгын газраас тамгын газрын одоо ерхий нэрийн бичгийн дараа баасан дор дараа бол тайлбар бол үндсэндээ хийсэн. За улсын хурлын дарга бол ямар нэгэн хууль зөрчсөн юм зүйл бол байхгүй гэдэг хууль тайлбарсан байгаа. За өнгө нь бол зөвхөн одоо энэ улсын хурлын батлан гаргаж байгаа хуулийг улсын дээд шүүх тайлбарлана гэсэн юм хуультай байдаг. А тэгвэл одоо улсын хурлын дарга хууль зөрчсөн эсэхтэр улсын хурлын тамгын газрын дарга бол улсын хурлын ерхий нарийн бичгийн дарга баасан дарж бол бас тайлбар хийстэн өөрөө эргээд одоо хууль нийцэг үе юм үйлдэл болов уу гэсэн юм зүйл бол бас энэ дээрс анзаарэгдэж байгаа. Тэгээд улсын хурлын дарга амар уйсгалан яагаад хууль зөрчөөгүй вэ? Лодосанбуу гишүүний яриад байгаа зүйл үнэхээр одоо хэр үнэлцэлтэй вэ гэдэг дээр баасан дарж даргаын өгсөн тайлбарыг үзэх тавханд одоо үзвэл. За Лодосанбуу гишүүний сошиалор гаргасан мэдээлэлтэй бол би ерхий нарийн бичгийн дарга хувьд бол танилцсан. За тэгвэл тэр зүйлтэй холбогдуулж хэлэхэд бол хуралдаан даргалагч буюу улсын хурлын дарга бол ямар нэгэн дэгийг цохиож нэмж тайлбаржилсэн зүйл бол байхгүй. Хэрвээ та бүхэн санаж байгаа бол манай 9-р удаагийн сонгуулийн үр дүнд би болсон улсын хурал маань 7 сарын 2-оос бүр ирэх нь хэрэгжиж эхэлсэн тийм. Анхдугаарч болгоно. Ээлж тусч болгоно 8 сард болсон. За одоо намрын ээлж болгоно 10 сараас эхэлсэн. Тэгэхээр их хурлын дарга бол яг л одоо самбуу гишүүний хэлж байгаа 10 дэгийн хуулийн 13-2 буюу тийм гормийн саналтай холбоотой асуудлыг анхдугаарч болгон дээр ч уншиж танилцуулж ирсэн, ээлж тусч болгон дээр ч уншиж танилцуулж ирсэн. За сая намрын ээлж болгон дээр уншиж танилцуулсан. За улсын хурлын ерхий нарийн бичгийн дарга баасан дорж хувьд бол энэ улсын хурлын дарга амар уйсгалангийн хууль зохиож уншиж дэгийн хууль зөрчсөн хэсгээр бол энэ тайлбарыг бол өгсөн байгаа. Тэгээд ямар ч байсан улсын хурлын дарга бол хууль зөрчөөгөө. За энэ хууль заасны дагуу л одоо энэ төсвийн санал хураалтыг бол үндсэндээ явуулсан гэдэг хуралдаанаа даргасан гэдэг л нэг юм товчхон байр суурийг бол илэрхийлээд байгаа. За ямар ч үсэн энэ төсөвтэй холбоотой бол маргаан үүгээр тасраагүй. За төсвийг бол үндсэндээ зардлаа бууруулаа гэдэг шүүмжил саналыг бол маш олон улсын хурлын гишүүд энэ төсөв батлагдах үеэр бол төрөвчийн 7 хоногт бол хэлсэн. Харамсалтай нь энэ гишүүдийн санал бол төдийлөн амжилт олоогүй. Улсын хурл ямар ч байсан засгийн газрын өргөн байр суурь хуулбараар боيو 2025 онд манай улс 35.8 их найд төгрөгийн зарлаг гаргаж 33 их найд төгрөгийн одоо орлого олно. Төсвийн алдагдал үндсэндээ 2 орчим их найд төгрөг байна гэсэн ийм төсвийг бол баталчихсан. Гэтэл эх хонд бол одоо эдийн засгийн нөхцөл байдал одоо биднес үйл шалтгаалаад ямар байх вэ гэдэг нь өөрөө нилээд ийм чухал зүйл. За энэ дээр бол одоо эдийн засгийн өсөлт одоо засгийн газрын төсөөлж таамаглаад байгаа шиг ийм өндөр бол байхгүй. За дээрэс нь одоо манай экспортын орлого тийм ч одоо баталгаатай биш байхад бид бүхэн одоо 35 их найдын маш мөрлөгөн ийм төсвийг бол баталсан гэдэг ийм одоо зүйлийг улсын хурлын нэр бүхий гишүүд бол өнгөсөн энэ төсөв батлагдах үеэр бол хилж ярьж шүүмжилсэн байдаг. Ингээд энэ гишүүдийн хилж ярьсан шүүмжлэл бодтоор ажиллах хэрэг болж хатаагүй. За тийм учраас одоо энэ улсын хурал 12 сард бол үндсэндээ 25 оны төсвийг дахин тодтох ийм чиглэлийг засгийн газарт өгсөн тогтоолыг төсвийн тухай хуультай бол хамт батлсан. За тийм учраас одоо энэ 11 сар дуусаад 12 сард бол засгийн газар 25 оны төсөвт өөрчлөлт оруулах тухай энэ хуулийн төслөө улсын хуралд өргөн барих ийм шаардлагатай бол болж байгаа. За энэ үеэр одоо энэ төсвийн зардлыг одоо хэрхэн яаж хэдэг хөөр бууруулах вэ? Ямар зардлуудыг болов үндсэндээ танах боломжтой вэ гэдэг энэ зүйлүүд илүү тодорхой болох вэ? Гэхдээ мэдээж үүнээс өмнө одоо ямар зардлуудыг танах боломж байна вэ гэдэг талаар ярьж ирсэн нь бол зүг бах. За жишээ нь одоо зарим эдийн засагчид экспертүүд бол энэ 35 их найд төгрөгийн одоо зардалтай энэ төсвийн зардлыг 8 их найд төгрөгөөр одоо бууруулах бүрэн боломж байна гэсэн ийм зүйлүүдийг бол ярьж байгаа. За инх төвшин одоо төвшин тэмүүлэн Баярмаа нарын гишүүд бол 3.6 их найд төгрөгөөр төсвийн зардлаа одоо шууд бууруулах юм боломж байна. 10% бол гэсүг бууруулах боломж байна гэсэн ийм гарц гаргалгааг хэлж байгаа. За улсын хурлын одоо үндэсний эвслийн гишүүдийн зүгээс бол төсвийн зардлыг 1.5 их найдаар багадаа бууруулах боломжтой гэдэг. Маш олон тоонууд бол одоо энэ төсвийн зардлыг бууруулах тал дээр бол ингээд яригдаад явж байгаа. Мэдээж одоо засгийн газар ямар хэмжээний зардлыг бууруулж оруулж ирэх вэ гэдэг нь өөрөө бас нэлээд ийм анхаарал татсан зүйл. За ер нь ингээд өнгөрсөн жилүүдийн төсвийн
зарлаг, за улсын хурал, засгийн газраас өргөн барьсан энэ төсвийн хуулийг улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсгээр бол дахин хянж боловсруулад ингээд их хурлаар анхны хэлэлцүүлгийг хийгээд явдаг. Зөвхөн энэ жишүүдээс харагдах юм бол нэг багада 500-аас 600 тэрбум төгрөгөөр төсвийн зардлыг бол бууруулж ирсэн байд. А гэтэл 2025 оны төсвийг одоо энэ улсын хурлаас байгуулагдсан одоо энэ ажлын хэсэг зардал бууруулах тал дээр бол 3 ч одоо ажлын хэсэг гаргаад ингээд ажилласан байдаг. Хөрөнгө оруулалт, урсгал зардал гэх мэтлэнгээр ийм одоо 3 чиглэлийн ажлын хэсэг бол гаргаад ажилласан. Гэтэл энэ 3 ажлын хэсэг нь гуруулаа нийлээд 25 оны төсвийг 30 гаруй тэрбум төгрөгөөр л бууруулах ийм саналыг бол оруулж ирсэн. За энэ 30 их найд төгрөгийг одоо баг үндсэндээ бууруулаагүй ингээд сүулдэ батлагтаад явсан гэдэг нь бас нэг юм яриа бол үндсэндээ байгаа. За тийм учраас одооноос ер нь ямар зардлыг их 12 сар тодтогтол оруулж ирэхтэй бууруулах боломжтой вэ гэдэг дээр бол хэд хэдэн ийм тоо хувьбарууд бол үндсэндээ эндээс харагддаг. За ямар зардлуудыг бууруулах боломж байна вэ гэдгийг үзэж таах хүн одоо графикаар бас дэлгэсэн дээрээс харж байгаа гэж бодож байна. Жишээлбэл 2025 оны төсөв дээр за манай сайт дарга нарын томилолт одоо гаднаас хүлээж авах зочид гинжтийн зардал бол үндсэндээ 111 тэрбум төгрөг байна. За энэ мөнгө бол одоо 2024 онд үнээс 4 дахин бага байсан гэж бол хэлж болно. За энэ бол нэг 20 гаруй тэрбум төгрөг байсан. За одоо ингээ 2025 онд бүхэл бүтэн одоо энэ сайт дарга нарын томилолтын зардал 111 тэрбум төгрөгт хүрсэн. За тавилга эд тогшил одоо худалдаж авах гэж байна. За одоо юу гэдэг яам тамгын газрууд, янз бүрийн агентлагууд гихмичлэн. За үүнд одоо нийтдээ 268 тэрбум төгрөгийг зарцуулна гэдэг. За энэ бол үндсэндээ урсгал засвар дээрээс нэмэгдэж байгаа. За энд бол 268 тэрбум төгрөгийг зарцуулахаар. За энэ бол үндсэндээ 2.2 дахин 2024 оноос ингээд өссөн дүн байна. За бараа ажил үйлчилгээний зардал гэдэг бараг 1 их найд төгрөг буюу 964 тэрбум төгрөг. За энэ бол 2023 онтой харьцуулахад 2.1 дахин ийм өссөн. За одоо энэ бараа ажил үйлчилгээний зардал гэдэг энэ удаагийн төсөв дээр бас нэг гишүүдийн шүүмжлэлд байгаа зүйл юу вэ гэхээр энэ зардлуудыг бол ингээд яг чиглэл чиглэлээр нь маш тодорхой зааж өгдөг. Жишээ нь бараа ажил үйлчилгээ гэхээр за одоо энэ сангийн яам дээр байх юм уу эсвэл одоо эдийн засгийн хөшлийн яам дээр байх юм уу аль яам одоо яг энэ бараа ажил үйлчилгээний зардал дээрээс хэдэн төгрөгөөр ямар ажил үйлчилгээ авч хийлгэх гэдэг юм бэ гэдгээ бол маш нарийн зааж өгсөн байд. Энэ онд төсөв дээр бол үндсэндээ ийм заалт бол байхгүй. Ингээд бүхэл дүнгээрээ бараа ажил үйлчилгээний зардал 946 тэрбум төгрөг гэд бүхэл дүнгээр нь оруулаад ирчихсэн. Байг нь өөрөө одоо гишүүдийн бас нэг шүүмжлээд байгаа нэг юм зөв үнцгэлт. Энийг магтгүй одоо жишээ бараа ажил үйлчилгээгээд юунд зарцуулах нь бол тодорхойгүй баг ингээд нэг их найд төгрөг явж авах жишээтэй. За бас нэг одоо гишүүдийн шүүмжилж байгаа энэ зүйл бол бусдаар гүйцэтгүүлэх ажил үйлчилгээний зардал гэдэг. За бусдаар одоо жишээ нь яг ямар ажил үйлчилгээг гүйцэтгүүлэх гээд байгаа юм бэ гэдэг нь тодорхой биш. За энэ бол одоо бүр 1.9 буюу баг 2 их найд төгрөгийн зардал. Ингээ 2024 онтой харьцуулахад 2.5 дахин өссөн ийм үнийн дүн байна. 2 их найд төгрөгөөр бусдаар ажил үйлчилгээ гүйцэтгүүлнэ гэдэг ирэх он ингээд төсвлөд ороод ирсэн. Яг ямар ажил үйлчилгээг гүйцэтгүүлэх гээд байгаа ингээд тэр төсвийн хуулийг аваад үзэхэр яг юунд вэ гэдэг энэ зориулт зарцуулт нь бол үндсэндээ бас тодорхой биш. Бас ингээд бүхэл таа аваад ирсэн, оруулаад ирсэн байх жишээт. За тоног төхөөрөмжийн зардал гээд 817 тэрбум төгрөг болсон 2025 он. За энэ бол үндсэндээ 3.4 дахин өссөн байгаа. За их засварын зардал гэхэд 290.7 тэрбум төгрөг төрч 2.2 дахин болвол ингээд 2024 онтой харьцуулахад нэмэгдчихсэн. Тэгээд ийм зардлууд бол ингээд хэд хэд дахин ингээд огцон өссөн байгаа. Энэ зардлууд бол үндсэндээ нөгөө танж болох, хэмж болох зардлууд гэд шууд ойлгоход бол болохоор байгаа. Тэгээд энэ удаагийн төсвийн одоо бид хүмүүс бас өмнөх тайм хөтөлбөрүүдээр хэлсэн 35 их найд төгрөгийн үндсэндээ 70 гаруй хувь буюу энэ 27 их найд төгрөг нь зөвхөн урсгал зардал. Урсгал зардал гэдэг бол ямар нэгэн ажлын байр бүтээхгүй, за ямар нэгэн үйлдвэр одоо болохгүй. Энэ бол тухайн 2025 онд нэг удаа л зарцуулагдаад дуусна. Ийм урсгал зардал. Иргэд энэ бол капитал баялаг болж чадахгүй. Тийм учраас энийг бол танж илүү оновчтой ухаалаг одоо юу гэдгийг сонхон бүтцээр болохгүй бол одоо ажиллах ийм шаардлага бол эндээс зүү юусаар харагдаад байгаа. Тэгэхээр ямар ч үсэн энэ зардлаа танах тал дээр бол маш том энэ боломжууд байна. Сая дээр дурдсан зардлуудыг бол бүрэн одоо хит хит дахин өссөн байна. Тэр хэмжээгээр нь эргээд энэ 2024 оны төвшөнд бол үндсэндээ авчрах бас боломж байгаа гэдэг нь бол эндээс
харагдаад байгаа юм. Тэгээд ер нь одоо энэ төсвийн зардал дээрээс ямар ямар зардлуудыг танах боломж байна гэдэг дээр бас энэ 7 хоногт улс төрлийн гишүүдийн байр суурийг сонссон. Ямар боломжууд байна вэ гэдэг дээр бас ямар боломжуудыг их хурлын гишүүд одоо олж харсан байна вэ гэдэг тэдний байр суурийг үзэж тавхандаа эргэж сонслоо. Гол нь бид нэр хөрөнгө оруулалтын яг үргүү зардлаа багасгаж гэдэг байхгүй. Одоо шилэн төрийн албы хамгийн том эхэлж ярих юм бол энэ төрийн албаны бүтц зүйн зохион байгуулалтад энэ оронтоонуудаа үргүү та нар одоо ингээд төрийн байгууллагууд явуул яг ажил хийдэг тэн дотор 10 он дотор нэг хоёр том байгаа. Тэгээд тийм их бүрдэлтэн зардал цалинтай холбоотой шилэн нийгмийн цалин нийгмийн дэлталтаа баг 1.2 их найд байгаа. Тэрэн дотор оруулал засар хэмжээний бүтцийн өөрчлөлтүүд хийж болно. Тэгэхээр том дүнгэрийн төсвийн дүнгээ багасгах гэж шахчвал эн идэ бэрүүд нь шахагдаад зүг голдорлогоо орох бол ийм л бодлоо. Ер нь бол нөгөө инх төвшин гишүүнээр ахлуулсан ихний нөхтүүд бол нэг 3.6 их найдар багсах ёстой гэдэг гисэн. А бид нар бол урсгал зардал бол хамгийн багадаа нэг их найдар хасах болцоотой байна. Хөрөнгийн зардлыг бол нэг ойролцоогоор 500 тэрбумаар танах болцоотой байна. А тэр энэ мега төслүүдээсээ 14 биш ихний ээлжинд нэг 7-8 нь хэрэгжих нь бол одоо зүйтэй юм а. Одоо дулааны станцууд ч гэдэм юм те. За одоо усчлуулах хөтөлбөр үчид юм. Энэ бол одоо өргөж үү гэдэг. Урсгал зардлыг бол бууруулах боломжтой гэж үзэж байгаа. Яг тэгвэл урсгал зардал бол хэмж болох зардал. А сургууль цэцэрлэг бусад одоо байгууллагууд баригдахаар мэдээж урсгал зардал нэмэгдэн шүү дээ. Багш орнтоо нэмэгдэн тий. Гэхдээ стандарт хангуулж энийг бол одоо нэмэгдүүлэх ёстой. А харин ганцхан одоо дарга нарын буюу тий зарим одоо сайдрын гадаад одоо томилт. За одоо устдар гүйсүүлэх ажил үйлчлэгэн дээр одоо тэг тодорхой төрлийн зардлуудыг бол бууруулах боломжтой гэж үзэж байгаа. Ер нь усгал зардлыг л бууруулах боломжтой. Одоо таны гээд байгаа нь зөв байхгүй юу? Тэгээд танах ёстой шүү. Яг энэ оныхоосоо дөрвөөр нэмэгдчихвээ. Тэ дөрвч шин чинь бараг 6 их найд орчмор нэмэгдчихэд байгаа. Тэгэхэр энийг яагаад заавалчгүй нөгөө ярих ёстой вэ гэдэг асуудал нь яг тэндээсээ л үүдэлтэй байгаа. 24 оныхоос нэмэгдчихэд байгаа учраас л тийм. За ерхөөний төсвийн зардлыг одоо хэдэн хуваар ямар ямар зардлуудыг бууруулж танах боломж байна вэ гэдэг талаар улс орлын гишүүд бол нэг ийм байр суурийг илэрхийлсэн байгаа. Тэгээд мэдээж одоогор бол маш олон тоо хувилбар бол яригдаад байна. За эдийн засагч экспертүүдийн хийсэн судалгаагаар бол 8 их найдараа төсвийн зардлыг бууруулах боломж байна гэдэг ийм тооцоолыг бол гаргаж ирсэн байна лээ. За Тэмүүлэн Баярмаа их төвшин нарын гишүүдийн одоо шаардаад байгаа төсвийн яг энэ 3 дугаар хилцүүлгийн үед бол яг хуу тэрх гишүүд өөрсдөө байр суурь илэрхийлсэн 3.6 их найдаар одоо эх оны төсвийн зардлыг бууруулах боломж байна гэдэг үндсэндээ 10% гэж ойлгож байна. Ингээд танах боломж байна гэсэн ийм саналыг бол гаргасан. За тэдний санал бол дэмжигдээгүй. За улсын хурлтах одоо за энэ удаагийн улсын хурлт бол 5 намын төлөөлөл сонгогдсон байдаг. Үүний нэг нь бол үндэсний эвсэл. За үндэсний эвслийн зүгээс бол маш тодорхой одоо зардлуудыг бууруулах боломж байна гэдэг энэ саналуудаа бол энхүү хилж чинь за 1.5 их найд төгрөгөөр багада бууруулах боломж байна гэх. За энэ одоо олон хувилбаруудаас мэдээж одоо 12 сард засгийн газар төсвийн тооцоолол өргөн барих юм бол ямар ямар зардлуудыг танах вэ гэдэг илүү оновчтой дундын хувилбарыг бол гаргаж ирэх баг. Гэхдээ одоо юу гэдгийг өмнө жилүүдийн баталж ирсэн төсвөөс харахад энэ гишүүдийн хилээд яриад байгаа шиг хэдэн их найдаар бол үндсэндээ энэ төсвийн зардал бол танагдахгүй байх гэж бол бодчих. А гэхдээ мэдээж танах нь өөрөө их орнч юм үлдэл зөв хандлага бол болно гэдгийг энд бас хэлхэн зүв бах. А тэгэхгүй бол одоо юу гэдгийг сая өнгөрсөн 8 сард улсын хурал төсвийн тодтгол хийсэн. За тодтголоор бол зардал бол өсч орж ирсэн. Тэрнээс буурж бол орж ирээгүй. Тийм учраас одоо энэ 12 сар дахиад 25 оны төсвийг тодтгох үедээ зардлаа одоо хэдэн төгрөгөөр яаж бууруулах вэ? Нөгөө хилээд байгаа энэ томилтын зардал бусдаар гүйцэтгүүлэх бараа ажил үйлчилгээч гэдэг юм уу? Ийм бүхэл бүгэл түнтэй хэмжээний урсгал зардлуудыг одоо хэдэн хуваар яаж бууруулж багсгаж таньж оруулж ирэх вэ гэдгийг мэдээж харж байгаа за тухайн үед нь ийм боломжууд байсан энэ боломжуудыг ашиглаагүй байна гэдэг энэ зүйл бол яригдах бах гэж бодчихно. Одоо жишээ нь засгийн газрын л өөрсдийнх нь гаргасан мэдээлэл одоо ган татлагт гүүр за дээрэс нь одоо энэ богдуулыг нүхэлж байгаа ийм одоо түнэл буюу нүхэн гарц хийн гэсэн ийм одоо мега төслүүдийг эх хонд хэрэгжүүлнэ гэж засгийн газар төлөвлөсөн баг. А гэтэл одоо жишээ нь энэ богдуулаа нүхлээд нүхэн гарц урагш нь хийн гэж байгаа. За энэ бол одоо Улаанбаатар хотын авцамын ачааллыг бас нэлээд багасгах гэсэн энэ тооцоолыг хийсэн байт юм л. Энд хэзүүгээ жишээ 5 тэрбум төгрөгөөр
одоо хийхээр ингэж төлөвлөлчихсөн байна. 55 дээр бунд өгөргөөр. За нийт одоо энэ богдуулыг нүхлээд энэ түнэл хийх ажил бол 5 их найт төргийн төсөв төртөктэй байгаа. 2028 он гэхэд одоо дуусна гэсэн ийм тооцоо төлөвлөгөөтэй засгийн газар бол энэ мега төслийнхаа тоон багтаагаад ингээд явж байгаа. А гэтэл өнөөдөр энэ богдуулыг нүхлээд тийш нь одоо түнэл зам гаргалаа гэхэд энэ үнэхээр эдийн засгийн ач холбогдлын хувьд за одоо энэ байгаль экологийн хувьд гэдэг ч юм уу ямар эрсдлийг дагуулах вэ гэдэг ийм тооцоо судалгаа өнөөдрийн хувьд бол хаанч байхгүй. А гэтэл эх оны төсөв дээр 55 тэрбум төгрөгөөр тээцүү хийнэ гэдэг ингээд хөрөнгөнд тавьчихсан байх чийтэй. Энэ бол мэдээж одоо үрлэгэн зардал. Засгийн газар ирэх жил 14 мега төслийг хэрэгжүүлнэ гэж төлөвлөсөн. За эхний ээлжинд энэ 14 мега төслөөс одоо 7-8-ыг хэрэгжүүлэх юм бүрэн боломж байна гэд. Зарим их хурлын гишүүд бол анхаарч сануулад байгаа. А гэтэл одоо юу гэдгийг нөгөө замтай өрийн сайд нь болохоор та нар одоо төвжрлээ бууруул гэд шүүмжлээд байгаа юм хэлсэнгүүгээд а төвжрлээ бууруул богдуулаа нөхлөд ийшээ одоо түнэл гаргаад тэр замынхан нэрчим явх хурдыг нэмэгдүүлээ гэд ингээд уулаа цоолоод зам гаргая гэхлээр одоо биднийг болохгүй гэд ингээд шүүмжлээд байгаа гэсэн сүултээ баг одоо хэвлэлийнхэн ч юм уу олон нийт ч юм уу ингээд уурлаад байгаа. Нэг ийм хандлага бас энэ 7 хоногт гарсан. Тэгээд яг энэ чиглэлээр энэ 7 хоногт бас замтай өрийн сайд Дэлгэр сайхан өөрөө байр суурийг бол илэрхийлсэн байгаа. Түүний яриаг үзвэж тавхандаа одоочлаа. Уг барих гад үзээд ахлаэр уул нөхөллөх юм зам одоо битий барил хийх. Одоо альнийх нь үгэнд орох уу? Богд уулынхаа одоо юг одоо нөхлөн гэдэг байгаа шүү дээ 15 км. За магадгүй тэр экологийн судалгааг нь хийгээгүй байгаа хэвгүй. Магадгүй бид нар ингээ нөхөлчдөг дор нь байгаа одоо тэр одоо цэвдэг нь хайлаад богдуул маань модгүй болчул яах. Тэрний дараа 1000 хөрөнгө оруулалт игээд мод урахгүй байхгүй да. Тийм биз дээ. Гих мэтэр одоо тэзүү нь хийгдээгүй судалгаа нь хийгдээгүй хөрөнгө оруулалтад өнөөдөр батлагдах гэж. За замтай өрийн сайд Дэлгэр сайхны хувьд бол одоо эрхөнд хэрэгжих энэ мега төслийнхэн нэг болох нь богдуулыг хүлж агаад энэ түнэл барих ажил. За энэ түнэл баригдчих юм бол үндсэндээ энэ хөшгөө өндийг одоо түшиглэн тэнд одоо бас дагуул хот бий болгоно. За энэ дагуул хот руу чиглэсэн одоо юу гэдгийг энэ хөтөлбөрийн эрчим өөрөө энэ Улаанбаатар хотын төвчрлийг бас бууруулах, тэнд нэг шин суурьшлийн бүс болох. За мөн одоо ингээд нийслэл Улаанбаатар хотоос одоо тодорхой чиглэлүүдэд гарахтаа заавал одоо төв дундуур яваад авахгүй байх, төвчрэл үүсгэж авахгүй байх гэд энэ бүхэнд бол тодорхой хэмжээний төвчрлийг бууруулахад одоо эрг нөлөө үзүүлнэ гэсэн л ийм тооцоолыг хийсэн гэдэг зүйлийг бол ярьсан. Одоо энийг хийхээр одоо хийлээ гэж шүмжлэн а хийхгүй байхаар одоо төвжирлийн эсрэг юм хийсэнгүйгээ шүмжлээд иддик гэсэн нэг юм сүүлийг одоо замтай өрийн хөгжлийн сайт маань яриад байгаа. А нөгөө талд бол энэ өөрө байгаль экологт ямар үр дагавар авчрах вэ гэдэг энэ судалгаа хийгээгүй байж төсөв дээрээ үүний тээзүү хийнэ гэж хэмжээний мөнгө тавиад байгаа гэдэг нь өөрө бас нэг юм хэмжиж болох зардал юм аа ч гэсэн ийм байр суурийг бол илэрхийлсээр байгаа. За энэ 7 хоногт улсын хоронд төсөвтэй холбоотой за энэ Улаанбаатар хотод Тэр хэрэгслийн одоо улсын дугаар олохыг зогсоосон шийдвэртэй холбоотойгоор бас ийм үйл явдлууд өрнөлөө. Тэгээд эдгээрийг үзэж тавхандаа бид таамаглал үзүүллээ. За анхаарлаа татсан үзэж тавхандаа баярлалаа. Энэ өнөрт улсын хорон дөрөвсөн зарим үйл явдлыг таамаглан үзүүллээ. Эхлээд өнгийн зөвхөн дээр уулзтлаа түр баяртай үзвэжтэй.